Дэлхийн хүн амын 3 хүний 1 нь хөдөлгөөний идэвх хангалтгүй байдаг бөгөөд жил дунджаар 3.2 сая хүн нас ордог байна. Манай улсын хувьд 15-69 насны хүн амын 21.9% нь хөдөлгөөний хомсдолтой байгаа юм. За үүнээс 52.4% нь ажлын байранд, 48.2% нь амралт чөлөөт цагаараа идэвхтэй хөдөлгөөн хийдэггүй. Мөн идэвхгүй суугаа байдалд хоног дунджаар 3-4 цагийг зарцуулдаг. За 49.4% нь илүүдэлчин ба таргалтай байна. Монголчууд энэ насралтын хамгийн ихний шалтгааныг авч үзэх юм бол зүрх судасны өвчнөр боيو. Харуулт тархины харуулт, цусны даралт ихсэл дээр хүмүүсүүд айгүй их нас орж байгаа. За тэгэхээр тэр маань юунаас үүдэлтэй гэхээр арх тамхины хэрэглээ, буруу орлолт, хөдөлгөөний хомсдол, хөдөлгөөний дутагдлаас үүдэлтэй баг. Тэгэхээр ерөөсө дан ганц хөдөлгөөний хомсдлоос үүдэлтэй өвчлсөн одоо нас орсон хүний хүн гэж бол байхгүй. А хөдөлгөөний хомсдол гэдэг маань нэг завсрын эрсдэлт өвчин зүйл, анхдагч эрсдэлт өвчин зүйл болж байгаа. Буруу орлолт, тасал хөдөлгөө хийхгүй, арх тамхи хэрэглээд байвал одоо төд удахгүй зүрх судасны өвчин буюу захын судасны сахар одоо глюкозын хэмжээ нэмэгдэх байдлаар илүүдэлж юм ба таргалтай болоод тэгээд цусны тархинд саруулт зэрэг тийм одоо халдварч өвчнөр өвчлөх нас барах эрсдэл айгүй өндөр байна гэсэн. Монголчууд өдөрт дунджаар 2737 алхам алхдаг ба 18-69 насны нийт хүн амын 29.2% нь өдөрт дунджаар 3000-10000 24.6% нь 3000-аас доош дөнгөж 4.9% нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг биелүүлж 10000-аас дээш алхам алхдаг байна. Байлгүй яах вэ? Одоо тэгээд нөгөө нэг фитнес юу хүмүүс явах гэхээр чи одоо энэ өвчнээ чи үеэр болохгүй шүү дээ. Тэгээ хоёрт одоо ингээд дугуугаар явах хэрэг чинь дугуун зам амч нь бас юм асуудалтай байна. Ер нь бол энэ залуучуудыг бол одоо ихэнх нь энэ хөл хоронд байсараад одоо манай одоо охин хүртэл одоо 10 жилийн өхөд. Тэгэл одоо гэртээ ерөөс онлайн гэсээр агаад одоо бүр хөдөлгөөний дутагдал орж ш. Тэгэл хий дэмий гэртээ төрнийхнээс зүгтэл тэгэл нэг ойр зурын дасгал ихээс ш. Яг бүрэн гүйцэд бол хөдөлгөөний эрхчлэг бол авч чадахгүй байна. Ер нь бол сургуулга алах чинь ингээд бас нэлээ алах ш. Нэлээ хөдөлгөөн идэг. Би ч нэг ер нь сая би зэрт яваад ирсэн байхгүй тийм учраас ер нь бос хүмүүст яг яваа бол мэдэхгүй. Миний хувьд бол зэрт яваад айгүй олон өглөө эрт тусаад гүйдэх юм дий тийм айгүй хөдөлгөө идэг бас. Тэр одоо компьютер утсаа ч юм уу тэр хаашаа тавьжгаад өглөө өдөртөө ч юм уу дасгал хийж агараа л гэж хэлээ да. А яг тэр нөгөө нэг машин унаад хэрэгтэй болсноос л хамаарж байгаа хэл та. Тэгээд нөгөө нэг 25-45 насны залуучууд ихэнх нь офис ажил хийдэг. Тэгээд өөртөндөө нөгөө цаг зарцуулж фитнесээр хичээлэл илүү үр дүнтэй баг. Миний хувьд болохоор хөглөө ороод ерөнхийдөө болж өгөл алхахыг боддог. Гэтэл машин хэрэгтэй үедээ шаардлагатай үедээ машин авна яах вэ? Дэлхийн нийтэд дархаад байгаа коронавирус улмаас бүх зүйл цахим хэрэглэн шилжснээр хүн амын идэвхтэй хөдөлгөөнөөр хичээлэг нөхцөл боломж буурч хөдөлгөөний хомсдолд өртөх магадлал өснө нэмэгдэж байна.